Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ онцгой албан тушаалын тухай хуулийн зарим зал Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хэн шийдвэрлэсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 4-р дүгнэлтийг 23 оны 6-р сарын 19-ний өдөр улсын хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу 23 оны 6-р сарын 20-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд улсын хурлын гишүүд итгэмжлэн төлөөлөгч тэмүүлэн улсын хурлын Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 23 оны 4-р дүгнэлтийг агуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Джейс Хуатар стандарт ус шатхуун хуурамч шатхууны талаар ойлголт хэрэв хуурамч шатхууны хэрэгжилж байгаа бол хуулиар хориглох ёстой талаар мөн улсын хурлын гишүүн мөнгө хөргөл цэцгийн дүгнэлтийн үед хууль хоорондын зөрчлийг арилгах боломж байгаа эсэх талаар санал гаргасан. Мөн улсын хурлын гишүүн Арднасэд Монгол улсын цэцгийн дүгнэлтийн тухай хуулийн заалтыг төдгөлзүүлснээр үйлчлэл зогсож байгаатай холбогдуулан төсөвт гарах татварын алдагдлын талаар мөн Монгол улсын хурлын гишүүн Баттөмөр Монгол улсын үндсэн хуулийн цэц дүгнэлт гаргахдаа олон талаас нь авч үзэж шийдвэр гаргаагүй гэж үзэж байгаагаа илэрхийлээд Монгол улсын үндсэн хуулийн Монгол улсаас өөр газрын тосны дайвар бүтээгдэхүүн ашиглаж шатхуун найруулж байгаа улс орон байдаг хэсэгт талаар мөн бүтээгдэхүүн ашиглаж шатхуун найруулж байгаа хэсэгт талаар Монгол улсын хурлын гишүүн Инкоер мэдээлэл гаргагч иргэн онцгой албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах замаар эцсийн бүтээгдэхүүний татварын бүтээгдэхүүн буюу бензин, дизель түш импортлогч нарт давуу байдал үүсгэсэн талаар дүгнэсэн дурдсан байх бөгөөд хэрхэн давуу байдал үүсгэж байгаа талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Мөн Монгол улсын хурлын гишүүн Пүрүүдөрж Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийн цэцгийн дүгнэлтийг хүлэн зөвшөөрөх боломжгүй талаар дурдаад газрын тосны дайвар бүтээгдэхүүн керосин зэргийг холж найруулан хямд зардлаар стандарт ус шатхуун үйлдвэрлэн зах зээл нийлүүлж байгаа нь хүний эрүүл мэнд хүрээлэн буй орчинд ялгаруулж буй хорт үйлсийн хэмжээ их ашиглагдж байгаа тээврийн хэрэгслийн явх эд анги муутах эвдрэлд орулж байгаа их хэмжээний эдийн засаг санхүүгийн хохирол учруулж байгаа талаар Монгол улсын эдийн засагт их санхүүгийн хохирол учруулж байгаа талаар улсын хурлын гишүүн Ачаа Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 23 оны 4-р дүгнэлтэнд дүгнэлтийг дэмжиж байгаа бөгөөд эдийн засагт өрсөлдөөнийг сайжруулах зорилгоор гуравдагч зах зээлээс бүтээгдэхүүн оруулах ирэх боломжийг нээж өгөх талаар Монгол улсын их хурлын гишүүн Баттөмөр татвар тарифын асуудлаар Монгол улсын үндсэн хуулийн цэцээр шийдвэр гаргаж байгаа нь зөв эсэх талаар улсын хурлын гишүүн мөн хөргөл Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх боломжгүй талаар дурдаа үнэхээр эрүүл мэндэд хортой асуудал бол татварын хуулийн асуудал биш хуулиар хориглох асуудал хоргүй тохиолдолд татвар ногдуулах байдлаар эцсийн тогтоох нь зүйтэй түүнчлэн үндсэн хуулийн цэц хууль тогтоомжийг төслийн бүрдүүлбэр нь хэлбэрийн шаардлага хангасан эсхийг хянах жишиг байдаг бүрдүүлбэрийн агуулгыг хянах нь цохимжгүй бөгөөд хууль хоорондын зөрчил бүрийг хууль дэдлэх зарчим зөрчсөн гэж явцуруулж дүгнэж болохгүй талаар хэлсэн болно. Онцгой албан татварын тухай
хуулийн 4-р зүйлийн 4-ийн 1-ийн хэсгийн 4-р зүйлийн 1-ийн 5-ийн ямар бүтэг юм бэ энэ чи гэдэг. Заалтад гарсан тосны газрын тосны үйлдвэрийн дайвар бүтээгдэхүүн болон Кресийн үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн явуулсан мөн 1 тон 6 дугаар алуу энийг энэ хоёр жоохон тод юм байхгүй юм шиг канонччихсан юм өчөөр хаанаа аа зөв одоо болчихсон зөө онцгой дун татварын 4-р зүйлийн 4-ийн 1-ийн хэсгийн 4-ийн 1-ийн 5 дугаар заалтад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн кросин гэж мөн 5 дугаар зүйлийн 5-ийн 1-ийн хэсгийн хүснэгтийн 6 дахь заалтад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн кросин 1 тон штрих 6 дугаар зүйлийн 6-ийн 1-р хэсгийн хүснэгтийн 10 дахь заалтад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн кросин 1 тон 285,000 төгрөг заасан Монгол улсын үндсүүлийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн тэгш байдал хууль дээдлэх төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 5-р зүйлийн 4-р хэсгийн төрн үндэсний эдийн засгийн аюулгүй байдал аж ахуйн хөвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг цогцоолно гэсэн тус тус зөрчсөн байна гэж гэсэн Монгол улсын үндсүүлийн цэцгийн 23 оны 04 дүгнэлтийг хүлэн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Монгол улсын их хурлын эрхэм хүшүүдээ Монгол улсын үндсүүлийн цэцгийн 23 оны 4-р дүгнэлтийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын оны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ахнаасаа гэж. Тэр сайхан гишүүнд баярлалаа. Цэцгийн дүгнэлтийн талаарх төсвийн байнгын оны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн төсвийн байнгын орон дээр ганц зэргийн тэмүүлэн танилцуулнаа.